залбрасан эцэг гэгддэг энх хоёрын араас түүнийг залхамчлагч халаанууд хойно хойноос сайн гарч ирж байна. Энх хоёрын 7 тэрбумын дуулян Мяатын дайны эрслийн даатгалын 9.3 тэрбум төгрөг, татврын ган сух нарын ихнэр хүүхэд нууц амрахын данснаас илэрсэн 19 тэрбум төгрөг, эрүүл мэндийн сайд Хүрлбаатарын сейфнес алдагдсан хагас тэрбум төгрөг, улсын хурлын дэд дарга Асан Баяр цогтын гадаадх дансандаа марцсан 2000 евро, эрүүл мэндийн яамны төрийн нарийн бичгийн дарга Асан Түмэн Дэмбэрлийн тоног төхөөрөмжийн ловер хийсэн 4.6 тэрбум төгрөгийн хэрэгүүд улсын хурлын гиш Отгон Баярын гэр бүлийн хүн болох Эрдэнэ Солонгийн нийтдээ 490 тэрбум төгрөгийн хажуу жоохон сонсогдож байгаа юм. 490 тэрбум төгрөг Монгол улсын нийт төсвийн 30 гаруй хувьтай тэнцвүүч хэмжээний мөнгө. Энэ мөнгөөр нийт 500 сумдыг жилийн дотор хотчиг болгоно. Баабрын хошигнож байгаагаар Америкт 1200 хаус худалдаж авна. 500 чемдан дипломат цөөх буюу ачааны машин дүүрэн мөнгө гэж байгаа. Мэдээ цагдаагийн газраас мөнгөний тоон дээр алдаа гаргаж давхарцсан тоо хилж болох ч энэ хэмжээний их мөнгө яг нэг дор Эрдэнэ Солонгийн хувь хүний нэр дээр байршсан бас л тодорхойгүй. Нийт 3 банкар дамжиж орсож гарсан мөнгөний тоо. Жишээлхэд наа захын дансанд мөнгө угаахын тулд 10 тэрбум төгрөг байршуулсан тохиолдолд жилийн дотор л мөнгө хэдэн тэрбумаар өсөх боломжтой. Гэвч Sky их дэлгүүрийн 4% хувийг эзэмсгээс өөр ордоггүй гих улсын хурлын гишүүний ихнэр Эрдэнэ Солон энэ мөнгөний ард яг өөрөө байна гэдэгт итгэхээргүй. Дээрэс нь ханиж яваа хань ижлээс нуусан болох нь Отгон Баяр гишүүний Twitter хуудаснаас харж болно. Отгон Баяр гишүүний Twitter хуудаснаа би ийм мөнгө анх удаа сонсож байна. Би юу ч мэдэхгүй гэж жиргэсэн нь Эрдэнэ Солон нөхрөөс энэ мөнгөийг 4 жил нууж байсан хэрэг болж таарч байна. Ямар ч түүний мөнгөний хэмжээ эргэлзээ төрүүлж байгаа ч цагдаагийн газраас зохион байгуулалттай мөнгө угаах хэрэг хүнслэр хорц саатуулад байгаа нь үнэн гэдгийг салбарын сайд баталлаа. Дэлгэрэнгүй мэдээлэл өгөхгүй саатуулгаж байгаа тодорхой асуудлаараа шалгаж байгаа баггүй хэмжээний мөнгө нь долларын болон төгрөгийн гүйлгээд 3 банкнд байгаа дансаар нь орсон. 4 жилийн хугацаанд. 4 жилийн хугацаанд нийлбэр мөнгө нэг. 4 жилийн хугацаанд эргэлцсэн мөнгө. Салбарын сайдыг хийж байгаагаар 2009-2013 оны хооронд хууль бусаар хөрөнгөчгөр голомт худалдаа хөшлийн банк Зоос банкар дамжин орж гарсан мөнгө нь нийт дүнгээрээ 490 тэрбум төгрөг болж байгаа гэсэн. Тиймээс төрийн өндөр албан тушаалтан болон тэдгээрийн ар гэр бүл үр хүүхдийн дансаар их хэмжээний мөнгө байршиж орж гарсан тохиолдолд зохион байгуулалтаар мөнгө угаах гэм тэргийн шин чанартаа тул шалгахаас өөр аргагүй гэсэн хариултыг өгсөн. Харин энэ их мөнгөний ард чухам хин нуугдаж байна вэ гэдэг нь одоогор тодорхойгүй. Магадгүй нэг гэр бүлийн хоёр юм чинь улсын хурлын гиш Отгон Баярч энэ мөнгөтэй холбоотой байхыг үгүйсэхгүй. Хэрэг мөрдөн байцаалтар улсын хурлын гишү Отгон Баяртай холбоотой тогтоогдвол түүнийг улсын хурлын гишүүний бүрийн ихийг төтгөлзөөс шалгах шаардлага гарна. Хуулиар энэ асуудлыг улсын ерөнхий прокурор тавьж улсын хурлд хандах учиртай. Ингэн шалгаж чадвал ямар их үсрэлтэй мөнгө болохыг нь бас тогтоох нэг арга байж болох юм. Ерөн сүүлийн үед илэрч буй албан тушаалтнуудтай холбоотой хэрэг мөнгө угаах замаар далд хэлбэрээр үлддэж байгааг дээр хэргийн жишээнүүд нотолж байгаа. Тэгээд албан тушаалтнуудын талаар бүлхэл зөвөр илрээд ирэхээр би ийм хэрэг хийгээгүй баттай гэж хэлж чадна. Монголын өмнөх шоу гэсэн хариултыг амнаасаа гаргадаг уншлах болгочихоч. Энэ мэт ардын намхны факт авгаа хүүхдийн лувер булхаа эхнээсээ намнагдаж эхэлж байна. Улсын хурлын гиш Отгон Баярын гэргийн Эрдэнэ Солонгийн 490 тэрбум төгрөг урд өмнө дуулдаж байгаагүй мөнгөтэй холбоотой хэрэгүүдээс толгой цохиж явна. Энэ бэс мэдцэг.